Сайн мэцхан үзэгчтэй. За манай нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар замын хөдөлгөөний асуудлаар үргэлжлэн та бүхэнд хүрнэ ингээд үзэгч та бүхнийг одоо хамт байгаад баярлалаа. За нэвтрүүл орж байгаа зочдтой танилцуулъя. Замын цагдаагийн албаны өргөдөлсөн зэрэглэл хэлтсийн дарга бохот оролцож байгаа. За өмнө одоо бисмад бидний сэдвээр ярилцж байсан. За Монгол дүүргийн замын цагдаагийн албаны зохицуулагч Өн болд. За манай улсын хурлын гишүүн асан Батбаяр оролцож байгаа иргэний хувьд одоо Монгол улсын авто замын хөдөлгөөнд оролцож хүн болгонд хамаатай нэвтрүүлэг. Тэгээд бид энэ авто замын хөдөлгөөнд одоо оролцож бас биеиндээ хүндэтгэлтэй хандъя, Монгол Монголоо хайрлаа гэдэг сэдвээр бид ярих гэж байгаа маа. Тэгээд 14 хоногийн өмнө бас мэдээ дэлгэрэнгүй асуудлыг ярьсан. За энэ удаа та энэ өнгөрсөн 14 явах цаан дээр нь одоо авто замтай холбоотой, замын хөдөлгөөний аюулгүй байдалтай холбоотой тоо мэдээж юу хэлэх вэ? Тийм, ер нь бол яг нөгөө бид нар чинь ингээд үйл ажиллагаагаа нэг тоо баримтан дээр өнгөрсөн жилийнхаа тоо баримтан дээр 1 дугаарт 2 дугаарт одоо яг үүсэж байгаа нөхцөл байдал тийм. Одоо жишээлбэл ингээд 9 сарын 1-ийн сургууль зайл, за амралт зугаалга ч гэх юм уу. Ингээд там ёлоо явдаг байхгүй. Шинэ жил болохоор одоо нэг одоо аюул дагуулсан 12 сар ч гэх юм. Яагаад гэвэл нөгөө иргэд одоо чинь Монгол улс 12 сарын 1-ээс ахуулаад шинэ жилийн уур амьсгал ороод ингээд нөгөө аригдаар зам алтрахаа аюултай нөхцөл байдал үүсдэг. Ингээд явж байгаа. Ингээд яваад хахаар одоо хамгийн сүүлийн иргэдтэй анхаар олж байгаа юм бол орон нутгийн замын нөхцөл байдал бол нэлийн тийм хүнд байгаа. Тийм учраас ч гэсэн бид нөөц нэвтрүүлээд гэсэн ярьж ирсэн тийм ээ. Орон нутгийн замд хөдөлгөөнд оролцоо явж хахад манай жолооч нар маань төсөөлөл нь буруу. За энэ орон нутгийн зам чинь ийм уртын холын зам хяналт шалгалт их сул байна тийм. Тэгэхээр одоо би бол дураараад өгч донж өмгөрөж ийгэж болох нэг ийм буруу ойлголттой хурд хэтрүүлж байгаа юм тийм. Тэгээ дээрэс нь нэмээд нөгөө аяг согтуур хундааны зүйл айрагчуд аяг согтуур хундааны зүйлд орно шүү дээ. Тэгээд тэрийгээ хэрэглэн дээрэс нь нэмээд ядарсан үедээ явна. Тэгээ хурдан одоо бид нар ингээд гадуур дотор яриудаар яваад байгаа. Хурдан очих уу? Эвлгүй очих уу гэдэг хоёр мал яриад байгаа. Манай нөхдүүд нөгөө хурдан хэтрүүлээд байхгүй тийм. Тэгэхээр энэ замууд дээр л манай одоо яг сүүлийн үеийн нөхцөл байдал жоохон тийм хүнд байна да. Ер нь бол өдрийн нөгөө манай замын цагдаагийн албанд ирж байгаа дуудлага мэдээлэл маань яг 300-аас 400 байгаад байгаа. Тэ? За битэж гэмтэж байгаа хүн бол ерөөсөө өдөр тутмын одоо юунд ч штэ мэдээнд штэ 10-аас одоо нэг 15 хүн гэж битдэг. Тэгээд тэрэн дотроо нөгөө зам тээврийн хослолтоор согтуур хундааны зүйл хийж хөдөлгөөнд оролцож явж байгаа. Цагдаагийн шалгалтнаас гадуур явж байгаад бас нөгөө зам тээврийн хослол энэ нөгөө согтуур хундааны зүйл хэрэглэнэ гэдэг чинь өөрөө тэр хүнийг хялтгүй болгоод байгаа юм чинь тэр зам тээврийн хослолт очихоос харахгүй болгоод байгаа. Тэгэхээр ийм юм дээр манай энэ нөхдүүд энэ хөдөлгөөнд оролцож явж байгаа. Энэ нөгөө маш өндөр хурдтай тээврийн хэрэгсэл, хүчтэй тээврийн хэрэгслээр явж байгаа. Энэ нөхдүүд маань ийм том эрхтэй хүмүүс маань үүргээ бас сайн ухамсарлах зайлшгүй шаардлага байгаад байгаа. Халдваргаагуулгаа сая өнгөрсөн 14 хоногч бас нэг цаас ороод төв зам дээр их асуудал үүссэн шүү дээ. Тийм. Тэгээ энийг бид нар бас нөгөө заавал юм болгоныг л одоо нөгөө албадлагаар хийх болох гээд байна л та. Бидний бол Монгол Улсын замын хөдөлгөөний аюулгүйн тухай хууль дөрмөндөө явуулна оруулж игээд дөрмөндөө ингээд санал явж байгаа. Одоо юу гэдэг 10 сарын 15-наас 4 сарын 20 хүртэл заавал өвлийн дугуйтай ийм стандартын шаардлага хангасан дугуйтай байна гэдэг юм. Одоо бол стандартын шаардлага боловч дөрмөөрөө байхгүй учраас саяны засал гэдэг манай нөхдүүдийг нөгөө өлтөө хэр битгэлтэй байна гэдгийг шалгалаа шүү дээ. Тэгэхээр заавал ингэж шалгуулсан байж ингэх биш. Энд чинь зам тээврийн хослох нөхцөлийг аягүй өндөр болгож байгаа юм чинь. Ерөөсөө л 10 сарын 15-нд зас орох нь бараагүй, хүүтрэх нь бараагүй. Хүүтрийг үчсэн энэ асфальт гэдэг нь өөрөө нөгөө юм сонин элемент тэгээд дээгүүрээ бас юм мөсөн бүрхүүл авчдаг. Тэгээ аквалант гэдэг. Тэгэхээр манай иргэд ерөөсөө түүтэр бол ирсэн чинь шөндөө хасах хар болчихлоо байгаа юм чинь. Хэлсэн хэлээгүй өөрсдийнхөө хомсорд үйл ажиллагаагаар дугуйгаас болоод хөдөлгөөний аюулгүй хангацгал хэвээр. За иргэн хүний хувьд одоо та бол хууль тогтоогч байсан хүн, олон жил их сурал сууж байсан. Тэгээд та бол авто замын хөдөлгөөнд оролцдог, машин барьдаг тийм ээ. Таны хувьд одоо энэ авто замын аюулгүй байдал, замын хөдөлгөөний асуудлаар яг ямар зүйл дээр та одоо анхааруул үзэгчтэй хандаа гэж бодож байна? Тэгэхээр хөдөлгөөнд оролцсон хүн бүхэн л оролцогч л доо. Хөдөлгөөнд оролцож байгаа явган хүн ч бай, автомашинтай хүн ч бай, дугуйч бай. Ганцхан жолооч нар биш. Бүх хүн л энэ дээр анхаарах хэрэгтэй гэж би боддог. Би бол ерөнхийдөө явдаг. Яг үнэ хэлэхэд надад бол нэг машин бариад авахад ах тийм сонирхол алга нэгдүгээрт. Хоёрдугаарт хотын одоо төвд бол ер нь машинаар явах бол хэцүү шүү дээ. Хотын захтуу ч гэсэн маш хэцүү. Энэ дэндгүүл бөглөөс тэгээд л одоо биендээ одоо янз бүрээр хандсан хэн нь одоо хуулиаж ирчөөд хэн нь яагаад байгааг нэг сайн ойлгохгүй. Ийм асуудал бол зөндөө гардаг. Машин тавих хэрэгтэй л одоо хаана тавих тийм зогсоол үнэндээ алга байна шүү дээ. Баг. Тэгээ энэ дээр бол анхаарах хэрэгтэй л гэж бодож байгаа. Нэгдүгээрт юу гэхтэй зэрэг хамгийн нэгдүгээрт бол оролцогч бүхэн өөрийнхөө үүргийг
ойлгож оролцох хэрэгтэй гэдэг бол хамгийн чухал нэгдүгээр асуудал. Хоёрдугаарт оролцогч гэдэг маань би түрүү хэлсэн. Явган зорчигч бай, машинаар автомашины жолоочч бай, аль нь ч бай, үүргээ ухамсарлах л ёстой. Яг дөрмийн дагуу явах ёстой. Хоёрдугаарт бол ер нь зам тээврийн хөдөлгөөнд орцож байгаа энэ дүрм журам хуулийг бол нэгэн хатуу чанга баримтлах зүйтэй. Зүгээр нэг одоо нэг торгоод өнгөрөх, 20 төгрөгөөр торгоод өнгөрөх, 10 хэдэн мянган төгрөгөөр торгоод өнгөрөх энэ бол асуудал биш. Энэ дээр бол одоо эрхийг хасах, өшөө юу гэдгийг одоо ноцтой тийм зөрчил гарвал энэ дээр хариуцлага хүлээлгэх энэ тал дээр онцгой анхаарах хэрэгтэй л гэж бодож байгаа. Аль аль тал нь. Тэгвэл намайг 97 онд одоо их хурлд байхад би одоо их хурлд ороод байсан тэр үед бол анх одоо энэ зам тээврийн хөдөлгөөний хуулийг одоо машин их боллоо, хөдөлгөөн их болж гэд ингээд нэг хууль оруулаад баталж ирсэн. Шинжилэн найруулад, бүр шинжилэн найруулад шүү дээ. Тэгээд баталгаад бол явган зорчих давуу эрэхтэй гэд нэг юмэг нэг заалтыг оруулж ирсэн би маш сайн санаж байна. Эхлээд явган зорчиж өнгөрөх ёстой, дараад нь машин явах ёстой тийм ээ, автомашин. Тэгээ одоо тэрийг хүндчихж байгаа ч юм аа зүгээр сигнал даал дайраад байна. Биш одоо явдаг заримдаач бухимдах юм. За зарим улсууд бухимдаад одоо янз л болж байгаа шүү дээ. Энэ бүгдийг л гаргахгүй байх л ёстой гэж нэгдүгээр. Хоёрдугаарт бол ийм асуудал байна. Тэгэхээр зам тээврийн хөдөлгөөний хуулийг бол дахиж шинжилэн найруул, дахиж оруулах ёстой. Одоо бас цаг шаардлага нийцэхгүй. Одоо бол одоо нийцэхгүй болсон шүү дээ. 97 онд хэдэн машин байсан. Өнөөдөр баг одоо сая ярьж шүү дээ. Бараг 500 машин Улаанбаатарт явж идэг. 500 мянган машин. Нэг сая 300 хүн амьдарч идэг. Чи хоёр хүний дунд бараг нэг машин байгаа юм биш үү? Дараа хитрхи байгаа байхгүй. Тэгтээ зэрэг энийгээ бодцох хэрэгтэй. Ийм учраас эдийн засгийн хувьд ч гэсэн маш их хохирлоо. Бид нар бензин үйлдвэрлэдэг. Дандаа нэг жоохон олдсон доллар одоо валютаараа гадаадаас бензин авдаг. 5 алхмын цаана машин яваад байхын хэрэг ерөөсөө байхгүй. За энэ бол одоо бас нэг байж болох. Тэгэхээр энэ бол ерөөсөө машины тоог хэмжээг бол хязгаарлах бол улсууд дургуйцах байх л да. Тэр зарчим тохирсон. Ухаан одоо бүрэн одоо тэр шаардлага хангасан тийм машинаар зорчих ийм л асуудлыг тавьсан. Одоо яг зохицуулдаг, яг газар дээр нь ажилладаг хүнийг бас үгийн сонсоё гэж те бүгд дарга одоо өнөөлтийг нэвтрүүлээ өргөж ирүүлсэн байгаа. Үнэхээр ингээ хараад байхад бол хүмүүс зохицуулагчийг бас заримдаа одоо те ажлыг ойлгохгүй, хүндэтгдэггүй тийм явдал ингээл машинаар зорчих харагддаг л даа. Яг өөрийн чивд одоо хамгийн хүндрэлтэй асуудал юу байна вэ? Зам дээр ажиллахад. Ер нь гудам зам дүүрэг гүйцэтгэж явахдаа ингээл замын гол зохицуулт хийгээ байж хад. Жолооч нар ингээл нэг ачааллыг тэмцэрзүүлэх гээл ачаалтай тал эдрийг бие зохицуулалтаар авч явах нөхцөл. Айгүйх бухимдчих сигналт л та. Тэгээ сигналт нь зарим нь ашгарна явуулаачаа гээл дээр станцаар бас цаанаас эмнэлгийн төргний тэргэнд бие маш муу хүн яралтай эмнэлэг рүү явж байгаа тач гаргаж болно галын машинч бас тэнд аль нар шатаал яралтай явж байгаа тэрийг маш хурдтай яралтай гаргахын тулд бие зохицуулдаг. Тэрийг нэг жолооч нар ойлгодог. Ерөөсөө сигналдаал дараад байдаг. Би гэрэл асчаад хат миний гэрэл асчаад байх чи би ягаад ордог юм бэ? Чи намайг нэг гэрэл зогсоолоо, хоёр гэрэл зогсоолоо би явахгүй ямаар байна штэ. Иггээд өөрийгөө бодоод яа. Цаана өчнөө ямар асуудал байгааг ягаад зохицуулж байгааг ерөөсөө ойлгодгүй байхгүй. Тэрнээс бол дайрч орж ирж зам тээврийн осол гаргана, бусдыг болгоо өөрийн төрөнгөөрөө охирно. Ийм асуудлууд их маш гардаг л таа. Энэ асуудлыг одоо яг иргэний боловсрол одоо юу гэдэг нөгөө Монгол Монголоо хайрлах гэдэг юм шүү дээ. Тэгэхээр Монгол Монголоо хайрлаа гэдэг чинь одоо энэ шүү дээ. Тэгээд манай энэ хүмүүс чинь нөгөө одоо энэ нэг уулзар дээр зохицуулт хийж байгаа тэгэхээр тэр бүх Улаанбаатар хотод байж байгаа энэ 700 800-аар асфальтын зам чинь бүгдээрээ хоорондоо юм уялдаа холбоотой гэдгийг нь юусаад сайн ойлгож өгөхгүй. Зүүн дөрвөн зам дээр гассан төвчрлийн асуудал, баруун дөрвөн зам гэтэл ингээд Улаанбаатар тэр чигээрээ төвчрөх асуудал үүсгэн шүү дээ. Тэгэхээр ганцхан уулзрын асуудал биш байгаа байхгүй. Манай энэ хүмүүсийн чинь ингээд бүгдийг ингээд пост гэж нөгөө байрлуулад ингээд тавиад тэгээд тэр хөдөлгөөний зохион байгуулалт хийж байгаа. Тэн дээр сайн хэллээ шүү дээ. Гал, эмнэлэг, цагдаа юу вэдгийн өөр төрлийн тусгай хамгаалалт тэгээд ингээд өндөр зээл хэмжээний бусад орны зочид төлөөлөгч ингээд маш олон төрлийн ажил энд явагдаад байна. Тэгвэл тэр манай хөдөлгөөнд орцож байгаа манай ихэм жолооч нар бол яг одоо болж л бол бид нар бүгдээрээ харж байгаа. Сая Бата угаас хэлчихлээ шүү. Бүгдээрээ ингээд явах л сонирхолтой. Маш хурдан явах сонирхолтой бүр. Тэрнээсээ ч болж одоо ингээд бүгдээрээ ингээд ээлжээ хүлээгээд гэрлэн төхөн дээр ингээд сайхан зогсож явах зарим эсрэг хөдөлгөөнд ороод ингээд болон одоо тийм тэгж явж байгаа л мөргөлдөөл тэгээ бууж ирчээд бас би одоо ингээд нөгөө яг одоо өдөр тутам юм мэдэрч байгаа үнэ ингээд хэлэх бууж ирчээд тэгээд нөгөө мөргөлдсөн хүний загинж шин
чи хүртээ юм бэ зам тавиад өгчихгүй өөрөө урсгал хүрээ явж ийж. Тэгээд тэр нөгөө ээлжийн хүлээгээл маш олон хүн зогсож байгаа. Тэр ээлжийн хүлээг зогсож байгаа хүмүүс дараагийн удаа тэр танка этгээдийн араас орох ийм л сэтгэл зүг төрүүлээд байгаа шүү дээ. Тэрнээс өрсөн зэрэглээ манай энэ их цагдаа нар манай өргөм ингээд 8-аас 13 цаг одоо энэ зам дээр нь үүрэг гүйцэтгэж шүү дээ. Тэгээд одоо бас бид нар маань яадгүй вэхээр ингээд өглөө одоо яг ирч хүчтэй гэрээсээ тийм ээ ингээд хэдий орой буусан ч гэсэн ирч хүчтэй орж ирээд ингээд замаа зохицуулна л да. Тэгээд зохицуулаад 6 цаг 7 цаг зохицуулчаад жоохон хүн инштэй эн чинь 10 бот биш. Пауз зам гэрлэн дөхөө биш тийм ээ. Пауз авах нэг мөчтөл нөгөө айхтар нөхдөр чинь загна да. Чи яа ажиллаа хийдэг юм бэ хөө чи ёо энэ төргээл ингээд эн чинь хүн лим чинь бас нэг өөдөөс нь бас нэг тийм юу яах юм гарч л байгаа юм л да. Тэгэхээр энэ бол тий ер нь тэгээд одоо хараад байхад л та ч одоо дэлхийн олон орноор явсан тийм ээ. Том хотууд бий маш их нарийнхан гудамжтай бөглөрдөг. Тэгтэл ингээл зохицуул яваад байгаа шиг харагдаад байдаг. Монголчууд болохоор ерөөсөө ингээл дайраал байдаг тийм ээ. Энэ одоо бас нэг сэтгэлгээний онцлог байна. Энийг яах хэрэгтэй та юу гэж бодож байна? Гэхдээ би бол энэ замын тухайд бол манайх бол их гологдохгүй гэж бодож байгаа. Сүүлийн 1 4 5 жил одоо Батүл хотын дарга байхдаа бол үнэхээр юм хийсэн л гэж би үздэг. Би одоо хаяа нэг такси энтрээр их явна л да. Машин хүлээгээ суух юм бол ерөөсөө бүтэхгүй. Тэгээд таксидаа явцсан амар байдаг заримдаа. Жаахан ол газар бол таксигаар явж байгаа. Ингээд таксийн жолооч энтрээс ингээд явж яхад бол тэр зайсангийн зам байна. Тэгээд тэр одоо урд дуур миний мэдхгүй зөндөө олон сайхан замууд байна. Нисхийн зам байна тийм ээ. Хойшоогын цуслангаад явдаг ямар сайхан болов. Тэгээд энэ ч одоо нөгөө муу хэлүүлдэг Батүлийн лач шүдэл гэдэг. Бид тэр бол хүлэн зөвшөөрч байгаа. Сүүлийн хэдэн жил бол үнэхээр замын тэр засах, тэр тохируулах тийм ээ. Тэр нь бол сайжирсан гэдэгтээ хүн бүхэн санаа нийлэх байх гэж бодож байгаа. Гэтэл 500 мянган машиныг хүлээж авах чадах тийм зам харгыг бол ямар ч хот зохион байгуулж чадахгүй. Бид нар энэ тэндгүүл явдаг л да зүгээр миний хувьд явж илээсэн энэ тэнд. Тэгэхэд бол ер нь яг тэр хөдөлгөөний бариад ногоон гэрэл хизээ асна уу? Тэнд явж яадаг. Нэг цагдаа магдаа тэгж авах юм байдгүй шүү дээ ер нь. Тэрний зургийг авдаг нэг юу нэг камерууд байдаг. Бүгдээрээ ухамсарлцсан. Торгуул нь яваад очдөг, төлдөг. Дүрмжирчсэн бол одоо ямар зөрчсөн шалтгаанаар торгуулдаг юм уу тэр үнэмлэхийн одоо яадаг эрхийн хасдаг юм уу тэр хэмжээгээрээ л зохицуулагдаад байх шиг байна. А бид яадгүй хөтэ тэр бид ерөөсөө бий л гэсэн тийм л юм Монгол хүнд одоо маш их харагдаад байгаа. Зүгээр сүүлийн үе тийм болч. Намайг бага байхад одоо намайг та нар шиг залуу байхад бол шал өөрөөс. Жолооч бол явган зорчигтой хүндлээд гардаг, дүрм сахидаг. Ийм л байсан шүү дээ. Машинч цөөхөн байж бас нэг шалтгаан тэрч байсан байж болно. Шал өөрөөс. Одоо бол үгүй. Ерөөсөн нэг хүн шагнаадах аач юм уу шагнаадаад тахта яадгийг өөрөө дүрм зорчорч ирсэн. Өөрөө сая одоо ярьж ин л да. Ухаан одоо яарч яваа гэдэл зам усхан сөрөө тавьж яваа машиныг юу гэж хэлэх вэ ч одоо ер нь эрхийг хасах ч одоо багтах асуудал. Хөлрүүгээ л явж ийн гэсэн үг л дээ ер нь бол. Өөрөө ч тэр бусдыг ч тэр эрхийг хасах гэдэг бол бага асуудал юм. Тэнд эрүүгийн хариуцлага оногдуулах ёстой. Санаатаагаар үлдэж ийн гэсэн үг шүү дээ тийм биз? Тэг ямар нэгэн аваар ослыг санаатаагаар бий болгож байгаа гэсэн асуудал. Энэ дээр хатуу чанга байх ёстой гэдэг маань тэр. Бүгд дүрмээ сахиад явах юм бол бас нэг хэмжээгээр энэ үс сайжирна. Би тэгээ хэлсэн. Хүн бүхэн машин унах юм аа. Энэ ёстой нэг гамшиг. Үнэхээр гамшиг. Гэхдээ явгад аюу амар шүү дээ. Маш амар. Би бол одоо эмнэлгээс гараад явгаалахад гандан дээр очиод явгаалахад намайг нэг 2 3 залуу нэг таарлаа Батөрга та ерэн хаалбал хаа явж явах юм. Зайсанд явж илээсэн, гандан дээр явж илээсэн. Одоо багшин дээд өнгөрөөж явж илээн гэд хамар байдаг байхгүй. Машин тавина гэж цаг өрөх. Бөглөрөө түгжрээнд орж нэрвдэхгүй. Тэгээ хурдан. Тэр машинтай хүнээс айгүй л төрүүлээд очин шүү. Энэ мэтийн бодоод хүмүүс биеийн тавир одоо өөрийг нь эрүүл мэндэд сайн. Эдийн засгийн номд үр ашигтай. Бензин маслын шатаагаад л дахиад авахгүй. Гэхдээ тэр би хүмүүс юу гэж хэлэхгүй гэхээр нэг их шаардлагатай бус бол машин унахыг болооч л гэж хэлмээр. Шаардлагатай үед унахыг би үүсэхгүй. А 3 дугаарт бол одоо сая ярьжсэн бас хөдөөгийн замд бол их хэцүү. Аваар ус илга их гардаг гэдэг тэрийг бол би бас үнэн байх гэдэг талтай. Өөдөөс нөгөө том гэрэл асаагаал дайрчиж байгаа шүү. Юу ч чаддаггүй. Хичнээн анивчаач яахгүй. Гэрлэж авчуулна гэж байх. Тэр хүн яаж тэгж яваад өөрөө айгүй зогсож исэн машины араас ороод бүр дайм насаа хөрсөн тийм хүн би санаж байна. Өөрөө одоо замын хажууд ингээд тавьсан машин руу давхиж ороод тэг шиг яаж харагдах юм бэ тэр том гэрлүүдийн хооронд
Гэх мэтлэнгээр энэ нэг улсын амьдралаа тийм юмнаас үрээд нийтийг хамарсан ийм юмнаас болгоомжлох ёстой. Тийм болгоомж байхгүйгээр бол мянган цагдаа байгаа ч хэрэггүй. Цагдаа яах юм бэ хөөрхий зайлвал хүн загнуулаад зогсож байгаа нэг ант. Би бас өнөөдөр энэ зогтууч нарын зовлонг мэдчихлээ. Өөрөө хаяа ангал явж яхад ч энэ тэндгүүл дүүрэн машин бөө хэрүүл шуугаан тийм биз. Тэнд нэг цагдаа зүгээр үзээдлээд нөгөөдүүл нь ихэнх нь барьж идэхтэй. Гэхдээ сайн санаатай усуд үнэн юм ярьдаг усуд бий л дээ. Тэгээ цагдаагийн нөгөө чи өөрөө ингэсэн штэ гэж чинь нөгөөх рүү дайрдаг. Энэ ёс суртахууны асуудал хамгийн гол асуудал энэ ёс суртахууны асуудал. Энэ ёс суртахууны асуудлыг засахын тулд хууль дүрм хатуу чангал байх ёстой. Энэ одоо орон нутгийн зам дээр гарсан ослоо энэ тань дөрсөл. Тийм. Нийт ослын ер нь хэдэн хувь орон нутгийн зам дээр нэлээ. Одоо ер нь бол 2017 оны энэ одоо муу үеийг өнгөрсөн үеийг тарьцад үзсэн бол одоогоор нэг 477 хүн насарчаад байна шүү дээ. Энэний 300 гаруй энэ орон нутгийн зам дээр насарсан хэрэг. Бас амар таа байгаа шүү дээ. Тэгэхээр энэ насарсан хэргийн ингээд хараад үзэхэд ерөөсөө хурд хэтрүүлж байгаа. Нэгдүгээр дөрөвний миний хэлдэг шалтгаанууд юмас л. Тийм учраас цагдаагийн байгууллагын одоо ер нь бол төсөөл нь нөгөө миний яриадсэн нэг төсөөл байна шүү дээ. Жолооч нар ингээд нэг юм холын замд хурдан очих, цагдаа байхгүй гэдгээр хурд хэтрүүлэх. Энэ цагт 250 60 км/цагийн хурдлах хүч техниктэй юм техник эмчилсэн явж байгаа. Тэгэл тэрийг цагдаа шалгуулах биш. Энд чинь өөрсдийнхээ хайртай хүмүүс амнаас эрүүл мэндийн төлөө бусад хөдөлгөөнд орцогчтой аюулгүй байдлын төлөө явж байгаа гэдэг ухамсарлахгүй. Тийм учраас цагдаагийн байгууллагын одоо энэ замуудад нэг 13 постыг бид бас түрүүн ярьжсэн баг. 24 цагийн үйлчлэгээтэй ингэж үйл ажиллагааг эрчимжүүлэх л дээ. Ингэсний үчинд бас эдгээр нөгөө энэ зам дээр анхаарагчдын тоо тодорхой хэмжээгээр буурчлаа юм л да. Тэгтэл бас одоо бас нэг тэр чинь 13 пост цаашаа энийг бас маш олон болгох шаардлага байна гэдэг нь харагдаад байна. Яагаад гэвэл нөгөө постууд маань 24 цагаар ажиллаад эхлэхээр тэр хөвд нэрж сайхан атайхан одоо нэг камер тавьчихаар тэр камерын тэр үдэг жоохон урд хурдаа хасч нэг атайхан яваал тэгэл яагаад би ингэж хилээд байна гэдэг тэндээс харагдаад байгаа байхгүй да. Энэ камер тавьсан цагдаа ингэ хэн шалгаж байгаа газрууд дээр нь жоохон хурдаа хасч нөгөө одоо 60 80-тайгаа явчаал тэгээ цаашаагаа байхгүй. Тэгээ яг одоо энэний бодит жишээнүүд нь бол одоо энэ таамагны тавьж байгаа энэ төс байна. Одоо зүгээр Ярамгийн зам дээр гэж жишээ хэлэхэд Ярамгийн зам дээр нөгөө хурдны камер бид нар тавьсан байгаа. Нөгөө төсөв өргөнөөс болоод нэгийг л тавьсан. За тэгвэл тэр камераа бүгдээрээ цээжлээд авцсан. Тэгээд тэр камераа өнгөрөөл одоо цаашаагаа за одоо бол камер байхгүй. Цагдаа л байж идэх юм бол тэгээд тавих гэж байгаа л ингээл сая ойрхон 2 3 хүний амнаас ингээл хохирчлаа шүү дээ. Үхлийн үнэт хүрэх энэ тээврийн хэрэгслээ одоо Батбаяр хэлээд байна шүү дээ. Үхлийн үнэт хүрэх тээврийн хэрэгслээр барих юм юу байж болох уу? Ер нь. Тийм болохгүй шүү дээ. Яаж үхлийн үнэт хүрнэ гэдэг чинь маш их өндөр эрсдэл үстэй. Тэгвэл энэ ингэж л үхтлээ ингээл тавих гэдэг шүү дээ. Одоо тэгээд босод нөгөө одоо ганцхан давхих биш л дээ энэ чинь нөгөө хөдөлгөөний аюулгүй байдлын үндсэн систем элементүүд болох маш олон зүйлүүдийг ингээд зөрчөөд өрн бос тээврийн гэсэн нөгөө таны яриад байгаа нөгөө дугуйгаас болохгүй байна тий газар тулах хэсгээрээ нэг 1.7 м хүрэхгүй байна. Тэгээд цагдаагийн тавьсан хууль ёсны шаардлагыг бидлэхгүй бие биентэйгээ ингэж хэрэлдэж уралдаж стресстэй жолооч чинь маш их стресстэй байгаа мөртлөө тэн дээрээ ахиж стресс авч ингэж явж байгаад мөргөлдөх тий. Энэ ногноос шалтгаалаад байна. Энэ бол ч одоо ойролцоогоор хэдэн жил ажиллаж байгаа вэ энэ сар? 9 жил тий. Одоо яг 9 жилийн хугацаанд ингээ харахад ямар өөрчлөлт чамд харагдаж байна? Одоо мэдээж машинаа тоосож байгаа. Ачаал өндөр байгаа. Ер нь бол анх ороход бол зам зэгтад ороход бол ачаал бага байсан л тоо. Одоо 7 онд гэдэг чинь 110 мянган орчим төгрөг хэрэгсэлтэй байсан тий. Одоо тэрнээс одоо тэгэл бодоод үзэхэд тээврийн хэрэгслийн тоо ихээр нэмэгдсэн байна. Хүмүүсийн бас энэ харьцаа хандлага их сонирм болсон байна л. Бид нар ингээд шүүн шалгадаг шүү дээ. Ингээд зам цагтаа ингээд үлээлгээл шалгаад байдаг. Нөгөө сахтуу жолооч хүн дайраад алчих үлээ, өөрөө юм өргөөд хүчих үлээ. Тэр болгоноос л урьдчилан сэргийлэхийн тулд бид нар шүн ороогүй л ингээд шалгаал халуун хүйтэн ялгалгүй зогсож шалгаад. Тэр хүмүүсээс ойлгодог. Би угаагүй л бол ямар ядаргаат юм бэ? Өдөр хүртэл хөгжрэл шүн хүртэл эдрийг ингээд зам боочоол ингээд шалгаал ингээл ядаргаатай ингээ харих гэж яах тэгээд бүр тийм бохимдолтой ингээ баягаар харсан. Тийм биш байхгүй. Тэр хүний ах トゥ хамаатан содонч бай. Тэр нэг сохтоо жолооч явж байгаа мөрөгчүүл яах вэ тийм. Тэр болгоны хүмүүсээс ойлгоод ингээл шүн ингээ шалгаал өдөр шүнгөөлт хөгжрөхийг өглөө ингээ шалгахаар өглөө харих удаг өнгөж юу байдг юм байв. Тийм биш байхгүй. Урчин угаад тэр нь гараагүй сохтоо явж иж болно. Тийм. Тэрээс хүмүүс тэрийг ойлгох. Харин тийм байна. Тэгээ 9 жил гэдэг бас хугацаа. Тэгээд одоо бол та хүмүүсийн авир өөр болсон гэж шүү дээ. Энэ бол бас одоо юу гэж ойлгох вэ? Батбаяр жишээлх юм бол. Би бол ер нь хүмүүсийн авир үл их өөрчлөгдсөн шүү. Энийг бол хэлэх хэрэгтэй. Зөвхөн энэ зам тээврийн ослог гарч байгаа, зам тээврийн хөдөлгөөнд оролцож байгаа байдалч биш.
дэлгүүр оршоод ороо зогсож байхад тэр би одоо 60 гарцсан 60 хэдтэй хүч 64 хүнтэй. Гэхдээ нэг одоо хинч байдаг нэг жижигхэн охинч байдаг. Миний ордор шууд ороод л өсөөл 8 аяг л ихлэх жишээтэй. Чи болилдоо эн чинь би наа чин зогсоод миний ард одоо өшөө усуу зогсож байна. Тоохгүй. Энэ харьцааны асуудал дээр их анхаарах хэрэгтэй. Энийг би юу гэж ойлгож байна гэхээр бид өөрсдөө тийм их стресстэй тийм орчинд амьдарч байгаа учраас тэр стрессээ тайлж чадахгүй эндээс үндэслээд энэ үгс надад бас нэг тийм юу байдгийг зүгээр нэг бодол. Хоёрдугаарт сая ярьж байна зам дээр ёсоо хөдөө их гарч байна гэж тийм ээ. Тэгэхээр хөдөө яагаад гарч ийн гэхээр хөдөө одоо би зүгээр тэрийг мэдэхгүй. Одоо энэ хөдөө явдаг энэ аймаг хотуудын дунд явдаг автобусанд бол одоо тийм суурин биш. Явуулын тийм нэг хурд хянах юунууд тавиад байна да тийм. Энийг одоо их олноор тавьдаг юм уу яадаг юм. Тиймэрхүү боломж нь одоо эдийн засгийн боломж нь санхүүгийн боломж нь ямар байдгийг тэрийг худалдаж авах боломж нь ямар байдгийг ингээд зөндөө юмнууд бий л дээ. Гэтэ энийг бас нэг шаардлагатай тийм оруулах тэгвэл бас нэг арай нэг тэн цагдаа зогсоод байснаас тэрийг хянаа л байдаг ерөөсөө. Одоо их сайхан болцсон байна шүү дээ. Техник хөгжөөд бүх юмыг хянж болдог. Тэг иймэрхүү бас асуудлууд байвал яадаг юм бол гэсэн надад нэг тийм бодол төрж байна. Зам бол урт болсон. Тээврийн тоо бол өссөн. Тэгэхээр зохицуулагчдын одоо орон тоо ямар байх вэ? Ер нь одоо шаардлагыг нэмэгдэж байгаа юм. За яг ингээд сая манай хүмүүлээ шүү дээ. 10 жилийн өмнө нэг 117 мянган тээвэр хэвсэл байж л дээ. Тэгээ нөгөө дугаарын хязгаарлалтыг 2012 онд эхлүүлж хахад Монгол улс 500 хэдэн мянган тээвэр хэвсэлтэй байж л дээ тийм. Тэгээ одоо ингээд замын цагдаагийн одоо хяналт тавьж байгаа бид нар ч нөгөө хүмүүнийх аюулгүй байдал эрүүл мэндийн мананд ингээд зогсож байгаа хүмүүсийнхаа тав ингээд харахаар ерөөсөд 80 хүнээр л нэмэгдсэн л байдаг. Энэ хооронд. Тийм энэ хооронд 10 жилиг л яриад байна шүү дээ. Тэгэхээр тээврийн хэрэгслийн тоо 4 дахин өсчихжээ. Одоо 806 мянга хүрчлээ шүү дээ. Зам бол нэг 2 дахин 2.3 дахин урт нь өргөн нэмэгдсэн байна. Тээврийн хэрэгсэл маань ингээд нэмэгдсэн байж байгаа. Манай альфагчд бол одоо нэг 81-ээр 572 улсын хэмжээнд 942 цагтаал үйл ажиллагаа явуулж байна. Тэгээ ингээд зүй тогтлоор наваад өгөх юм бол нэг хүн нэг өдөрт нэг 150 тээврийн хэрэгслийг бол ингээд шалгахад антрополог талаас наваад өгөх юм бол боломжийн мэд юм л хян шалгалт хийх тийм. Өөрөө мэдээ юм одоо чардаж иж ирдэг шүү дээ. Мэдээ ингэж үзсгэд. Одоо тэгээ та бүхэн өөрсдөө бодоод үзэлтэй ингээд энэ Монгол улсад байж байгаа тээврийн хэрэгслийн таг манай замын цагдаагийн яг энэ зохицуулагч нартай ингээд хоогаад үзэхээр нэг хүнд одоо 1500 ч юм уу тээвэр 1500 оногдоод ингээд эхэлсэн байгаа. 10 дахин биш. Тийм их тээвэрлэл оногдож байгаа. Ер нь бол одоо ингээд бас сая зүй тогтолцоо ярьсан дээр ингээд 1000 хүн навах тээвэрлэл та ер нь 130-аас ингээд 170 болоод гэх юм бол энэ хөдөлгөөний зохион байгуулалт өөрөө хүндрэл үсэж хэлдэг юм байна. Тэгээд нэг 200-аас 230 болоод ирвэл ерөөсөө л албадлагаар нийт үйлчлэгийн тээврийн хэрэгслийг явуулж эхлэв. Тэгэл хувийн тээврийн хэрэгслийн ашиглалтуудаас нэг татгалцуулж эхэлж ингэж хөдөлгөөний зохион менежмент хийдэг юм байна л да. А тэгвэл та бүхэн одоо манай саяны ингээд таануудыг бодоод үзээр 1000 хүн навах тээврийн хэрэгслийн тоо 400 баг төгчөөд байна. Тэгэхэд л манай нөхдөд тохилоог загнуулаад ингээд явуулаад байгаа тий. Би нэг зүйл энэ дэр нэмээд хэлчихвэл санагдлаа. За энэ зам тээврийн талаас гадна ер нь төлөвлөлт гэдэг юм байсан юм. Бүх юм төлөвлөгөөтэй байсан. Хэдэн метр зам дээр хэдэн машин явах ёстой юм. Энд одоо хэдэн машин тавих ёстой юм. Бүх юм төлөвлөгөөтэй байх ёстой. Монгол улсад хэдэн машин хэрэгтэй юм. Бас л төлөвлөгөөтэй байх ёстой шүү дээ. Хэдэн цагдаа хэрэгтэй юм. Энэ юусе хамгийн гол асуудал шүү. Тэгэд өнөөдөр төлөвлөлт байхгүй. Ганцхан зам тээвэр дээр биш. Одоо өнөөдөр их сургуульд оюутан сурч ийн гэдэг хөдөөнөөс баахан нөхдүүд ирээд л одоо ингээд сурааладаг. Аав ээж нь эдэн малынхаа мөнгийг өгөөд сургаад л байдаг. Төгсөөд юу хийж вэ? Ажил байхгүй, төлөвлөгөө байхгүй чи. Их сургууль төгсчөөд нэг эмэгтэй нэг юу хийдгийг одоо хэмэтгүй нэг түүзийн худалдагч юм уу нэг баарны үйлчлэгч, рестораны үйлчлэгч. Эрэхтэй нь бас нэг одоо юу хийдгийг бүү мэд те. Тэрх гэж их сургууль төгссөн юм чи. Тэгэхээр бүх юм төлөвлөгөөтэй. Одоо мөнгөтөр мэдж байгаа бах те. Биднийг бүгдийн төлөвлөгөөтэй бэлддэг байсан шүү дээ. Тэдэн инженер хэрэгтэй. Тэдэн техникч хэрэгтэй. Тэдэн захиргаачин хэрэгтэй. Тэдэн багш хэрэгтэй, эмч хэрэгтэй. Тэгээд би одоо уучлаарай тэдэн телевиз хэрэгтэй гэж төлөвлөдөг байсан. Одоо юу ч байхгүй. Тэрээс ямар төлөвлөгөө ямар ч юм байхгүй. Зүгээр нүдээ инаад тэмтрээл тайгаа ингээл явж байгаа усууд шүү дээ бид. Яагаад энэ улс орн төлөвлөлт хийдэг юм бэ?
За энэ төсөв гэдэг нэг юм байна. Тийм маш том асуудал. Энэ бол маш том асуудал. Энийг ганцхан зам тээвэр дээр биш. Одоо саяхан хэллээ шүү дээ. 150 машиныг шалгах боломжтой улс оронд нэг цагта араа ядан 1510 дахин ихэд шалгаа зогсож шүү дээ. Ийм төлөв юм гэж байж болохгүй шүү дээ. Тэгвэл зэрэг энэ бол ерөөсөө их том асуудал. Энэ төлөвлөлтөд юм байхгүй би энэ сайнны одоо шинж чанар гэж би зах зээлийн одоо хамгийн сайн чанар гэж би хэлж чадахгүй. Герман, Америк, нэгдсэн улс бүгд төлөвлөлттэй. Тэнд хэдэн машин явах ёстой юм? Ямар машин явах ёстой юм? Иргэдийн боловсрал одоо харьцааны асуудал дээр бол хэлэх юм их байгаа та тийм ээ. Маш их энэ ярилдэл маш их. Энэ жоохон цагт бол бид нар бүгд багтыг ярьж чадахгүй. Гэхдээ төлөвлөлтийг бол би бүр хэлье гэж бодсон. Тийм учраас сая бол маш зөв хэллээ. 150 машин зохицуулаад бүр ядраад гэртээ хараад ингээд бүр илүү цаг ажиллаад ингээд явж байгаа хүнд 1500 зохицуулаа гэдэг чи одоо юу гэсэн үг вэ энэ ч одоо 10 дахин хүн те энэ дээр л анхаарах хэрэгтэй. Бидэнд ийм олон бараг сая шахуу машин хэрэгжихгүй 3 сая хүнд тийм үст. Ямар хэрэгтэй юм. Зах зээл одоо өөрийгөө зохицуулна гэдэг байгаа юм. Тэр олон хэрэгтэй хэрэггүй хуучин зохихгүй машинаар тийм үст. За энэ бол нэг энэ дээр саналаа хэлэх үү. Яг одоо энэ тохиолдолд хүмүүсийн ялангуяа одоо жолооны курс төгсөж байгаа шүү дээ хүмүүс тийм ээ. Гэхдээ авж байгаа боловсрал зам дээр явахын соёл энэ дээр одоо яг иргэдэд юу хандж хэлэх болов өөр юм чи. Энэ жолооны курсуудын талаар хэлэхэд бол одоо ингээд хөдөө орон нутгуудад юу яагаад байгаа шүү дээ. Жолооны курс гэж одоо. Тийм. Сомдуудад тэнд гэрэл төхөө гэж байхгүй. Замын тэмдэг гэж байхгүй. Тийм газар хүмүүс жолоо төгсчөөд Улаанбаатар хотод ирээд машин бариад. Тэгэхээр жолооч ур чадвар одоо тэр чинь суурин газар хөдөлгөөнд оролж үзээгүй шүү дээ. Одоо туршлагын туршлага муутай, чанар муутай жолооч бэлтгэдэж хөдөлгөөнд оролцож байна гэсэн үг байхгүй. Тийм хүмүүс одоо ингэж хотод айгүй ихээр хөдөлгөөнд оролцсноор одоо жолооч нар тийм жолооч нар байл да дөрвийн мэдлэг дуртай газараа зогсоол тийм ээ буруу игнэжлээд урдуур дараал гэл тийм. Дуртай үедээ иргэдэг Тэтгэхийн нэг юм байх шүү. Орон нутаг тээврээс ч болоод бид нар ч одоо тал газар сайхан л явж байгаа бол байлгүй дээ. Ямар ч тээврээс тохиод одоо сая хэллээ шүү дээ. Одоо нэг гэрлэн тохиож байхгүй зарим газар шүү дээ. Гэхдээ ихэнх нь л дээ. Тэгээд тэнд бол яг Монгол улсад одоо нэг л жолооны үнэлэх өгж байгаа шүү дээ. Тэгээд тэр нь бас одоо өнөө болдох тэр нэмээ хэлчихээ зүгээр Монгол Улаанбаатар хотын сая 300 мянган хүн 560 мянган тээврээс л биш. Ахаад дээр нь конвенцэд нэгдсэн 168 орн гэж байна. Тэр 168 орн тэр хүн яг тэр үнэлэхээрээ тэр хөдөө авсан жолооны үнэлэхээрээ тээврээс бариад Монгол улсын нэрийг гаргаад явна. Тэнд бол нэг хүнд манай Монголд бол одоо би хэллээ шүү дээ 1000 нот тээврийн тооны 350-аас 400 боллоо гэж. За тэр бусад конвенцэд нэгдсэн 168 орнд бол 1000 нот тээврийн тоо 600-700 болсон ч 10 зөндөө байгаа. Зөндөө. Тэгэхээр тэнд очиод тэр хүн тэр үнэлэхээрээ жолоо барина л гэсэн үг. Тэгвэл манай яг одоо фронт дээр тулдж байгаа нөхдүүдэд тэр хүмүүсийн хэр сахилгатай байна, хэр соёлтой байна, хаана бууж ирээд юу хийж ин тэ одоо ингээд гудамжин зогсоол хөдөлгөөн хаа зогсоол бууж ирээд юу хийж ин гэдгийг эдгээр өдөр болгон тэн дээр таарлаж авч байсан мэдчих. Одоо бидний тооцоогоор 40 гаруй мянган одоо орон нутгаас орж ирсэн Улаанбаатарын номертой тээврийгчдүүд одоо бидний ярьдгаар халтур хийж Улаанбаатар хотод ингэж амьдарч ажиллаж байна л. Тэгээд тэр нөхдүүд маань одоо ингээд гэхдээ ер нь бол тэрний эрхэнт нь халдаж байгаа юм биш. Тэд нар тодорхой хэмжээний ийм мэдлэг мэдээлэлтэй болж хотын соёл ч юм уу нэг ийм бага хэмжээний ийм юмтай болчоод энэ хотуудын ялгаа гэдэг чинь би хэлсэн хэлээгүй ялгарчаад байна шүү дээ. Тэгэхээр тийм юмдаа суралцчаад энэ хотын ийм их хөдөлгөөнд орвол өөрийнх нь эрх хөдөл хамгаалагдана. Одоо 22-ын төвчөө ч юм уу тэр баян зүрхийн төвчөн дээр ирчээд хот руу уцтдаг хүмүүс байна шүү. Би машин барьж чадахгүй. Гашаандаа нэг жолооч явуулаад аваач тавиад тааш би тэгээ өөрөө уучраа олоо гэдэг ингэдэг ч хүмүүс байна. Тэгээд тэр чанаржаад дөрмөө мэддэг болоод хууль эрхцэн актууд нь мэддэг болоод эхлэх юм бол тэр хүн өөрөө бариа явна шүү дээ. Тийм нөхцөлд нь очтол тэр сургалт юу явж явах ёстой юм шиг санагдаад байгаа. Ер нь бол тийм. За ингээ нөхцөл байдал бол хүнд байгаа. Тэгвэл бас гарц байна тийм ээ. Хамгийн гол нь хүмүүс бие бинийгээ одоо хүндэтгэх ёстой тийм ээ. Дүрм журмаа барих ёстой гэж бацаараа хэлдэг маш зөв шүү дээ. Ер нь бол яг бидний ажил үүргийн онцлог л доо. Өглөө замын цагтаа төгжирдгүү гэж үгээд шүү дээ. Ягаад тэгэхээр хүмүүс ажиллаж явахаас өмнө бид нар ажилдаа гардаг. Хүмүүс ажлаа тараад харж амарсны дараа хөдөлгөөн сэрсний дараа бид нар бууж харьдаг. Тийм учраас хөдөлгөөн эхлэхээс өмнө харин хөдөлгөөн дууссан харин бус байгууллагыг бодвол одоо ингээл
5:30 тарна гэсэн бол 5:30 алгаагаал явна гэсэн байхгүй. Бид нар 10 цагт хэрвээ буух хуваартай байлаач хөдөлгөөний ачаал их бол бид нар 12:01 хүртэл зохицуулт хийж ажиллана. Нөхцөл бол хүнд. Нөхцөл бол хүнд. Тийм учраас жолооч нар замын хөдөлгөөний дөрмөө сайн баримтал бас соёлтой оролцмоор байгаа байхгүй. Тэ. Замын цагтаа тэдрийг торгоод ингээд гаргасан зөрчилд нь хариуцлага тооцохоор уян цагтаал ингээд намайг торгоод авах ингээд бодоод гон цаана би дахиад ингээд дөрөм зөрчүүл цагдаа торгоно би зам дээр ослоос энэ намайг урьдчилан сэргийлж ийм арга хэмжээ авч байгаа. Цаана ямар арга хэмжээ өгч байгааг ерөөсөө мэдэхгүй. Энэ л намайг зогсоогоо торгоод байгаа юм шиг бас хүмүүс тийм буруу ойлголж яваад байдаг байхгүй. Энэ та хэллээ шүү дээ. Ер нь жоох хатуухан арга хэмжээ авах хэрэгтэй гэж тийм ээ. Одоо би энийг хайрлая, Монгол Монголоо хайрлая гэж яриад яваад байгаа болохоос биш. Бас тодорхой хэмжээний хүчирхийл байж хүмүүс дэг журамд нээснэ гэж таавал хэлэх гээд байна тийм. Тэгэхээр хайр гэдэг бол хатуурхал гэж үзэж болохгүй л дээ. Гэхдээ хайрын дотор заавал хатуу ээжиж хайр болдгоо шүү. Энэ бол маш үнэн үг. Яагаад гэвэл зэрэг чамайг хайрлаж байгаа учраас л чамд сэрэмжлүүлээд хэлээд байгаа шүү дээ. Өөр бусад төр оролцож байгаа улсуудыг хайрлаж байгаа учраас л хэлээд байгаа болохоос мөнгө чамайг нэг хэрэгт оруулах гэж ч юм уу хэдэн төгрөгийг чинь хар малчих гээд байгаа асуудал би биш л байх гэж бодож байгаа. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд би хоёрхан зүйлийг энэ дээр хэлье. Бүгдийг хэлж чадахгүй. Миний бодож байгаагаар бол энэ замын хөдөлгөөнд оролцохдоо соёлтой тэр ёс журмыг дагаж баримталж бие биенээ хүндэж ингэж оролцох ёстой шүү гэдэг бол зөв. Хоёрдугаар асуудал бол бид хэдэн машинтай байх ёстой юм бэ? Ер нь Улаанбаатарт. За тэр хөдөө орон нутагт хамаа алга зөвхөн зөндөөлийнх нь байдаг бах те. Яг Улаанбаатарын чинь замын ачаал нь хэдэн машин даах юм те. Эндээ зохицуулт хийх ёстой. Зохицуулт хийнэ гэдэг нөгөө юу хааж магаад номероор яадаг ч үлээ 7 хоногийн хэдэн өдөр ч явдаг үлээ нэг юм хийгээл байгаа юм л да. Дарга ядсан л асуудал. Энэ дэр импортлж байгаа машиндаа хяналт тавь. Гаднаас оруулж бид машин үйлдвэрлэдэггүй шүү дээ. Бид нар бензин хийдэггүй. Хамаг мөнгө тийш нөгөөд идэг. Гэтэл тэнд эмнэлэгдэхүүн үхээд идэг. Тийм үст. Эмнэлгийн тоног төхөөрөмж байдаггүй. Энэн дээр зохицуулт хий. Энэн дээр төлөвлөлт хий. Тэгжиж энэ замын хөдөлгөөний энэ бие биенээ хайрлах асуудал, тэр замын хөдөлгөөнд оролцох асуудал, тэр ёс суртахууны асуудал эн чинь тэндээс л үүснэ. Би ингэж л ойлгож байна. Гэхдээ миний буруу байж болно. Би жаахан ширүү хүнж ярьчих шиг бол та. Би өөрөө их бухимдж явдаг болохоор бас нэг жаахан хэлэх юм хэлий гэж л энд ирж сууж байгаа шүү дээ. Чиний одоо жил болгоно нэг техник үйлчлэгт ордог шүү дээ. Тэгээд танд ер нь баримт байдгүй. Яг техник үйлчлэгт орсон мөртөө одоо аваар усалд орсон машинуудын бүрэн бус байсан тухай мэдээлэл энэ төр бас зарим хуулиар гаргадаг юм байл. Энэ дэр та ямар баримт хэлэх вэ? Ер нь харьцангуй бага шүү. Бага тий. Гэхдээ ер нь зүгээр энэ дээр нэг юм хэлчихэд одоо Монгол улсад байж байгаа 860 мянган тээвэр хэвлэж яриад байгаагийн чинь 81 гаруй хувь нь 10 жилээс дээш насжилтаа шүү дээ. 81-ээс дээш хувь шүү дээ. 10 жилээс дээш насжилтаа. За тэрэн дотроос 20 жилээс дээш насжилтаа. Ингээд бидний хөдөлгөөний аюулгүй байдлын үндсэн хүчрүүдийн нэг болох тээврийн хэрэгслийн ашиглалтын аюулгүй байдал гэдэг юм ямархуу нөхцөл явж байгаа эндээс л харчиж байна. Тэгэхээр тэр онцлогоо гэдэг юм чинь өөрөө бол одоо тэр энэ чичийн хурууны чинээний диаметртэй файлцсан шафонкон дээр бид нар амин амьдрал явж байгаа гэдэг манай энэ эрхэм хөдөлгөөнд оролцогч нар анхаарах зайлшгүй шаардлагатай. Тэр шафонкийг очиж онцлохгүй шүү дээ. Ямарваа нэг юм гэдэг чинь инженерийнхээ тооцоололоор энэ бол ингээл дуусах юм баамаа энэ шафонк бол гэдэг. 10 жил болоод байгаа шүү дээ. Тэгээ босоод орон яагаад энийг 10 жил болгоод Монгол руу ингээд байгаа. Яагаад 10 жил болгоод тэр устгаад иргэдийнхээ хуучин машиныг аваад шинэ машин онд нь ингээд юугаар даваа эрхтэйгээр өгөөд байгаа. Энэ ерөөсөө л хүний аймнаас эрүүл мэндийг хангасан хөдөлгөөний аюул байдлын үндэс болсон энийг л энэ аюул байдлыг хангахад л. Тэгвэл манай улсад бишээ хэллээ шүү дээ. 10 жилээс дээш настай тээврээс 81% нэгдэлж байна парк шинжилтээ. За тэгээд онцлогоонд орж байгаа. Онцлогооны маань тоног төхөөрөмжүүд бас ингээд хууль зүй ингээд эрх зүйн ер нь нөхцөл байдал нэлээд сайжирж байгаа. Тэгээд тэнд ажиллаж байгаа аль пагчдын ч гэсэн одоо нөгөө юу хариуцлага нь нэмэгдэж шүү дээ. Одоо яагаад гэвэл цагдаагийн байгууллага очоод та энэ машиныг оншилжээ. Тэгээд таны оншилсан машин ч одоо ийм нөхцөл байдалд явж болж байгаа юм уу? Гэхдээ тэр хүнд нь хариуцлага тооцох систем механизм ажиллаад эхэлсэн байгаа. Тийм учраас бас тэдгээр нөхдүүд ийм босромог явдлыг баг гаргаж байгаа. Ганцхан аюултай юм манай энэ эзэмшигч нар одоо өөрөөр хэлбэл жолооч энэ иргэд яаж юм хэр бүх юмыг ингэж нэг хуульчлуулаад танаа хуулинд чи ийм юм байх ёсгүй ийм юм байхгүй шүү дээ. Заавал ингэж за чи яг ингэж ингэхгүй бол чамайг
хийсэн зулгаан ингэхгүй бол хариуцлага тоосно, ингэхгүй бол журмална, ингэхгүй бол тэр хөдөлгөөний аюулгүй байдлыг тийм унах л зөвлөдөг гэж ойлгоод байгаа байхгүй. Унах. Тэгэхээр тэр чинь одоо жил ингээд өнөөдөр 2016 оны 9 сарын 1-нд орсон бол 2017 оны 9 сарын 2-нд болчвол одоо нэг анхлаганд ороогүй гэдэг арга хэмжээ тооцогдох гэдэг шүү дээ. Хуулийн хариуцлага хүлээх гэдэг. Энэ дээр л хил амыг яваад байгаа. Тэгээ бид нар хэлээд байгаа. Гэхдээ тэрийг ингээд жил оруулахгүй их зүүн нөгөө нэг зохицуулт нь байж идэг. Тэгэхээр тээврийн хэрэгслийн ашиглалт гэдэг чинь өөрөө өнгөрөөл ингээл явж л байгаа, илэгдэж сорогдол үүсчил байгаа бол тэрийг уулан замын хөдөлгөөний дүрмд өглөө болгон хөдөлгөөнд оролцохын өмнө хөдөлгөөний аюулгүй байдлыг хангахын тулд бүрэн бүтмэлээ шалгах үүрэгтэй л дээ. Тэгвэл тэр техник хэрэгсэл 10 жилээс дээш насжилтаа юм чинь тэрийг бараг боддог бол одоо сар болгон оруулаад өөрийнхөө аюулгүй байдлыг, өрөөлийн аюулгүй байдлыг ядахтаа дугуйн салжунаад хүн мөргөд алчиж болохгүй үстэй. Тэр шопонкийн чангалж явах хэрэгтэй үстэй. Тэгэхээр энэ байдал нь энэ техникийн ашиглалтан дээр алдагдчихад тэгэхээр энийг манай нөгөө ашиглаж байгаа хүмүүс маань заавал хуулийнхаа хугацаанд оруулна гэдэг ингээ хүлээгээд идэг. Тийм биш. Өөрийнхөө болон өрөөлийн хайртай хүмүүсээ тээвэрлж явж байгаа юм хэрэгслийн юм чинь болж өгвөл болохгүй юм л жоохон бензин өнөртэй ч ихтэй юм уу жоохон эвгүй тэнхлэг ингээд их юм. Энэ болгонд л өөрөө оруулж байгаа шүү дээ. Тийм ээ. Тийм байна. За энэ их чухал асуудал юм а. Та хэлсэн шүү дээ. Одоо хэдэн машинтай байх вэ гэж. Дандаа нөгөө хугацаанд дуусч байгаа машин Монголын зах зээлийг одоо 81% гэж шүү дээ. Амар гооч. Миний дунд нэг машин байх л ямар ч байсан ёс байхгүй. Энэ дэлхийн хамгийн баян орн ч тийм байхгүй. Тийм юм байхгүй шүү дээ. Нэг гэрвэл нэг машин хавааж идэв шүү дээ. Тийм биз дээ. Чи дөрвөн амбулны дунд нэг машин байхад болоо шүү дээ. Автобус тээврийн хэрэгсэл явж байна. Бүхэл юм байна шүү дээ. Энийг л хэлэх гээд байгаа. За чухал санаа байна. Тэгээд нэвтрүүлэг ерөнхийдөө өндөрлөх тийш хандчих. Монгол Монголоо хайрлая гэдэг гоё нэр байгаас. Одоо тэгээд одоо яах вэ? Тэгээд цаана яаж хайрлахгүй гэдэг л хамгийн одоо эцсэндээ энэ зорчигчд хандаад нэг хэлэхгүй. Одоо яах ёстой би. Таач баг түрүү хэлсэндээ зөв. Монголоо хайрлна гэдэг бол хайр гэдэг чинь өөрөө бол хүний толгойг нилээл чиний зөв гээл давхиад байв гэсэн үг биш шүү дээ. Нэг нөхөр дүрмжирчдэг. Чи уучлаарай. Би чамайг хайрлаж байна. Чиний зөв гээл яваад байвал чи юу болох юм бэ тийм биз дээ. Хайр гэдэг чинь хариуцлага тий? Хариуцлага гэсэн үг байхгүй. Хайр гэдэг чинь хариуцлага. Дээр нь хайр гэдэг бол ухамсар гэсэн үг байхгүй. Энэ хоёроос л бурхан баг шилдэг үстэй. Хайр бол ухамсарыг бий болгодог гэж тий. Ухамсар хайрыг биш, хайр ухамсарыг бий болгодог. Энийг л ойлгох хэрэгтэй гэж бодчих. За бүх өдргөө та. Миний үед яг хэлэхэд мөхтөр захиралтай баярлалаа. Ингээд Монгол хүний амь нас эрүүл мэнд бас нэг хохирч байгаа нэлээд өндөр хэмжээгээр хохирч байгаа салбарыг гэж барьж авч ийм сайхан нэвтрүүлэг хийж бас тэгээд яг галын зэг дээр ажиллаж байгаа бид нарыг ингэж урьж оролцуулаад энэ талаар хүмүүст мэдээлэл өгүүлж байгаа. Тэгээд иргэдтэй би нэг ганцхан юм хэлье. Энэ замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль дүрм маань өөрөө тусаар өчгдсөн байдаг. Тийм учраас энийг зөрчөөд байгаа энэ зөрчлүүд маань төгсгөлдөө одоо зөрчөөд байгаа төгсгөлүүд маань ямар нэгэн байдлаар цагдаа зогсоож одоо хариуцлага тооцохгүй бол ямар нэгэн байдлаар тэр согтоо явж байгаа хүнийг улаан галзуу явж байгаа хүнийг зогсоож илрүүлж ингэж шалгахгүй бол төгсгөлдөө зам тээврийн хосол болоод саяны миний ярьдаг жил болгон 550 хүн нас ороод 10 тэрбум төгрөгийн хохирол учраад тийм 1500-аас 2000 хүн гэж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тоонд орох энэ нөхцлүүд чинь буурах. Тэгэхээр энэ зам тээврийн хослоос өрчсөн сэргийлэх ажил Монголоо хайрлая гэдэг чинь 3 сая хэдэн зуулах нь одоо ингээд нөгөө дэлхийн 2 дугаар дайнаас илүү олцсноос илүү хүн нэг жилд нухч ачаад ингээд суугаад байвал бид нар явандаа бол дуусах баг. Тийм учраас энэ замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийг цусаар бичигдсэн амьдралын дүрмийг мөрдөө явах юм бол ядахтаа та энэ харилцаанд ороход амьд үлдэх магадaltaй. Амьд үлдсэн дээрээ хууль танд үйлчилж нөгөө одоо хууль ёсны ашиг сонирхолч хамгаалж өчрсөн хөвлөгийг чинь багдуулахад төрийн цагтаа бол таны төлөө ажилланаа. Хэрвээ нөгөө зөрчил гаргаад ингэм одоо өгөхгүй одоо сурчихгүй тэгээд дахиад дутуу болчихгүй ингээд яах юм бол таны үйлчлэгтэй нөгөө хариуцлага тооцож торгож журмалж үйлчлэхээс арга байхгүй. Төр албадлагаараа таныг ингэж хамгаалнаа тий. Тэгэхээр замын хөдөлгөөний дүрмийн зөрчил маань төгсгөлдөө зам тээврийн осол болж эрдэнэ төвний амнаас эрүүл мэндийн төрөнг гохироод байгаа гэдгийг л манай иргэд минь сайн ухамсарлаж ойлгож таны нэвтрүүлгийн энэ цаашаа явах дардан байгаасаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Өнөөдөр өдөр болгон хэдэн 10,000 машин, хэдэн 10,000 одоо янз янзын характертай тийм ээ зангаар ажилладаг хүмүүстэй ажилладаг. Тэр хүмүүс хандаж ивэлэх бол төгсгөлд. За ер нь бол бие биендээ хүндэтгэлтэй хүлээцтэй болцсонгүй байцгаая гэж хэлээ да. Тэгээд одоо замын хөдөлгөөний тухай ярьж байгаа учраас замын хөдөлгөөнд оролцогч жолооч нар маань
өөрөө л одоо дүрм зөрчиж таны л гаргасан буруутай үйлдэлээс хэн нэгэн болон өөрөө хохирж байгаа гэдгийг байнга санаж явах хэрэгтэй. Тийм учраас дүрмээ сайн баримталж хөдөлгөөнд оролцъё л гэж хэлээ та. За их баярлалаа ингээд та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Санал солилцсонд. За ингээд за ингээд боломж олдвол оролцсноо. Оролцсноо. Ярих зөндөө 14 хоногт нэг ярьдгийг гэж байна. 14 хоногт ингээд мөнгөтөр захиалт энэ нэг хөдөлгөөний аюул байдал гэдэг юм чинь нэг юм ноцтой болчиход байна. Тэгэхээр хүмүүстэй бас тодорхой хэмжээнд үзүүлээд хүрэгчүүд нэг хүний ч гэсэн аим аврахад бавг л хамсран байсан байдаг нэг хүний аим аврахад 1000 цагаан сувраг босох хэмжээний буян хүртгээ гэж бидний энэ яриад байгаа мэд аюултай юм тоо баримт үзүүлээд байгаа нь иргэдийг айлгаж хичээх гэсэн ямар санаа оноо бидэрт байгаагүй. Бид нар зүгээр л энэ эднээс өрсөн сэргийлээчээ энэ нэр төрийн баталгаа болоод байгаа тээврийн хэрэгслүүд чинь сая ингээд хурд хэтрүүлж арх ууж дөрмж хүчнээс болж базаа хийцэн молконы лааснаас дор юм болж амнасч авч одоо тань гэдгийг л хэлж анхааруулж гасны хүний амнаас аварч эрүүл мэндийн эд хөрөнгөний авах гэсэн л ийм үйл ажиллагаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр саны бас төрийн улсууд би бол одоо төрж ажиллаж байсан. Би бас хандаж хэлмээр нэг үг байна. Энэ замын хөдөлгөөний дүрмийг дахиж авч хэлцэх ёстой гэж би үзэж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ замбраагүй их энэ техникийн хэрэгслийн цэгцлээч явж болохын явуулаад болохгүйгийн зогсоогоод засвар хийлгээд эн чинь иргэдийн чинь аж амьдрал бүх юмд л хэрэг болно шүү гэдгийг л хэлмээр. За их баярлалаа танд. За баярлалаа. За ингээд нэвтрүүлэг өндөрлөө баяр таацгач та.